ер нь бол оновчтой гэвд оновчтой л юм байна. Тэгтээ шууд ингээд одоо төр өрж байгаа ерөнхийдөө хэлбэгт орж байна шүү дээ. Хэлбэгт орж ингээд яг хийцэн зүйл юм биш. Хийх яг хийх шийдэл гаргах зүйл нь бас нэг ярилцаж өгч юм их зүв зүйтэй юм болов гэж бодож юм л та. Өөрийнхөө хүрээд төр өрж байгаа 4 жилдээ. Ерөнхийдөө зөв өв соёл Монгол бичиг ерөнхийдөө элбэг дорч бол хэцүү л хийсэн байна. Ерөнхийдөө бол яг тэр хийсэн зүйлүүдийн тайлбарлуулахад ямар ч алдаа маадгүй үнэхээр сайн л хийсэн байна.